Монгол улсын ерөнхий сайдын зүүн аймагуудад хийж байгаа албан тамилалд үргэлжилж, Чингис хот дадал чиглэлийн хатуу хуучилттай авт замын явцтай танилцлаа. Засгийн газар аялал жуулчлалыг бүрчлэн хөгжүүлэх бодлогын хүрээнд зүүн гурван аймгийг түүхэн аялал жуулчлалын бүс болгохоор төлөвлөж, Хинтээ аймагт их эзэн Чингис хааны дурсгал газар бүхий цогцлбор байгуулж байна. Нин тэргүүнд хилийн бомтуудаа хатуу хуучилттай замаар холбож, үүний дараа аялал жуулчлалыг хөгжүүлэх бодлого дагсан авт замтай болох зорилт тавьж байгааг ерөнхий сайд хэллээ. Эдийн засгийн газрын үзэншгүй хийх гэсэн нэг том өв бүл юм Чингис хааны дурсгал газар түүхэн аялал жуулчлалын төвтэй холбоотой энэ асуудал болно. За байгалийн аялал жуулчлалтай холбоотой хөсгөл архангаа. За мэдээж одоо байгаль түүх холилддог архангаач тер одоо үр хангаач тер. За энэ хоёр дээрээ үл нэлээд төвлөрч ажиллана. Агаарын төврийн либералчлал яригдчихж байгаа энэ цар тахлын юм дараа хамгийн хотод хурдтай сэргэж болох салбар бол аялал жуулчлал байна. За мөн цар тахлын үед хамгийн их мөрөгдсөн салбарууд өөрөө аялал жуулчлал байгаа. За Улаанбаатар хотод өөрөө соёлын одоо аялал жуулчдын төвсөн юм гурван төв дээр л ер нь бидний хувьд гол анхаарлаа хандуулж байгаа аялал жуулчлалд энэ эдийн засгийн төрөл салбар дээр бол ажиллана гэдгийг хэлхэн зүйтэй байгаа гэж бодож байна. За орон нутгийн удирдлагууд ба маш их санаачлалтай ажиллах хэрэгтэй. Яа маш их санаачлалтай ажиллах хэрэгтэй. Хувийн хэвшлийн одоо хувийн хэвшлийнхэнтэйгээ одоо түншлээд яг түүхэн аялал жуулчлал явж байгаа энэ төлөвлөлт зөвлөн бусад асуудал дээр ойлтуулх хэрэгтэй. Бидний хувьд бол төлөвлөлт 50. За томоохон газрууд нь энэ цогцлбарынхаа асуудлыг төр дуусгах хэрэгтэй. Ингээд тэрнийг дагсан кемп байгуулагдаад за ингээд эдийн засгийн эрдэмтэнд оролцох зүйл нь бол хувийн хэвшлийн өөрийнх нь асуудал байх хэрэгтэй. За энэ дээр баяртай байгаа манай одоо шилдэг одоо топ баг 10 дордог компаниуд хандж байгаа. Тэгэхээр энэ төсөл бол нэлээд тийм одоо завгар манай Батөртөн гишүүний хэлдгээр нэлээд тийм үлгэрч тийм төсөл болох болов уу гэсэн юм одоо хүлээлттэй байна. Энд дээр хэдүүлээ дор дороо маш хариуцлагатай ажиллая. За тэр дутуу хөрөнгө оруулалттай холбоотой асуудлыг сангийн сайд Гамбаас явж байгаа тийм нэлээд анхаарал мэдчихэж байгаа байна. Ер нь энэ нэг одоо хар чагсаалттай холбоотой асуудлыг бидний хувьд хөндлөстэй болж байгаа юм. Хариуцлагагүй компаниудыг бол бид нар одоо зөвхөн компаниг биш тэр үүсгэн байгуулагчтай хамт дахиж төрийн ямар ч тендерт ордоггүй болох хэрэгтэй. Хатуу хүчилттэй замтай болсноор дээрх бамтуудаар дамжин хоёр хөрш рүү аялах, дамжин өнгөрөх дотоод гадаадын жуулчдын урсгал нэмэгдэнэ. Мөн зорчих тээврийн аюулгүй ая тухтай үйлчилгээ нэвтэрч, бараа бүтээгдэхүүний үн хямдран, үйлдвэрлэл үйлчилгээ зэрэг салбар хөгжинө гэдгийг зам тээврийн хөгжлийн сайд халтар онцолсон юм. Ерөнхий сайд мөн дадал суман тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлэх төслийн хүрээнд хэрэгжүүлж байгаа Чингис хаан аялал жуулчлалын цогцлбарын төлөвлөлт, дэлгэн болдог нисэх бодлын бүтээн байгуулалттай танилцлаа.